миний өнөөдрийн урьсан зочин бол бас их сонирхолтой одоо тийм эрэлттэй зочин байгаа гэх юм уу да. Тэгээд ерөнхийдөө бол манай эх орны өглөө хөтөлбөрт бол гурван төрлийн зочин дугаар бүрт маань бол оролцдог. За нэг нь бол өглөөний хүн, за хоёр дахь нь бол entertainment зочин, гурав дахь нь бол хоббитэй одоо сонирхолтой юм зочин оролцдог шүү дээ. Тэгэхээр хобби зочин бол бүгдээрээ хүрэгчсэн. За өнөөдөр бол өглөөний хүнээрээ би Монгол улсын Гавья Тамирчин олимпийн хошоо хүрэл медальт, за мөн дэлхийн хошоо авраг мөх баярчиг олол урьж оролцуулсан байгаа. Тийм үе ямар гоё ойр зургатаар хараагүй юм байна тий. Ер нь их сонирхолтой зочин байгаа. Ингээ бүгдээрээ хамтдаа мөх баярчтай бол. За Зангорны өглөө хөтөлбөр өглөөний хүнээрээ энэ удаад Монгол улсын Гавья Тамирчин дэлхийн хошоо авраг, за мөн дээрэс нь олимпийн хошоо хүрэл медальт мөн хоёрыгчиг болов онцлж оруулж байна. Тэгэхээр танд өглөөний мэндийг хүргэе. Та энэ өглөөг хэрхэн эхлүүлсэн бэ? Өглөөний мэнд. За өнөөдөр өглөө би сэрээд нүдэн нэхээс өмнө өөрийнхөө нүднийхээ дасгалыг хийсэн. Яаж хийдэг вэ? Нүдний дасгалыг нүдэн нэхээс өмнө сэрэнгүүтээ баруун зүүн гэ 5-6 удаа дээшээ доошо тэгээ баруун зүүн тийш эргэлдүүлэх бас эсрэг зүг рүүгээ бас диагоналаар гэсэн хөдөлгөөнүүдийг хийгээд хамгийн сүүлд нь нэхээс өмнө бүр ингээд чангалц нь нүдний булчин зөхнийхөө булчин сайн ажиллаж тэгээл нүдэн нэгэл бүгдээ эхэлж байгаа юм да. Энэ дасгалыг бас яагаад хийж байгаа гэхээр таны бас буудлын спортын одоо тамирчин гэдэгтэй холбоотой юу эсвэл одоо хувь хүнтэй чинь холбоотой юу? Эхлээд хувь хүн гэдгээр би хэлэх юм байна. Хувь хүн гэдгээрээ нүдний дасгал гэсэн утгаар гэхдээ явандаа сүйдээс бас нас ахих тусан бас хүн бас нүднийхээ дасгалаа булчингуудыг дасглаар бас юу хичээллээд тэрнийг тогтмолжуулж байх юм бол одоогийн цагт энэ смартфон тий хэрглэж байгаа үед бас маш хэрэгтэй юм байна гэдгийг бас өөртөө тогтоож авчаал өдөр болго өглөө болго хийдэг лээ. Та бол одоо буудлагын спортод за манай Монголоос анхны одоо медаль хүртсэн эмэгтэй тамирчин байгаа. Тэгээ энэ жил бол энэ 25 жилийн ой бол болж байна. Тэгэхээр таны яг анх юу нэг яагаад энэ буудлагын спортыг сонгож хичээлэх болсон түүхээс сонсомоор байна л да. За энэ бол 1985 онд эхэлсэн байгаа. Санамсаргүй яж байгаа би буудлагын спортод орсон. 9-р ангид байхдаа сургуульд байхдаа спортын ямар нэгэн төрлөөр секц дугуйланд явъя гэж боддог байсан. Тэгээд хичээл эхлэнгүүт тэр жилийн намар хичээл эхлэнгүүт цэргэжлийн спорт гэдэг тэр үед ордог байлаа л та бид нарт. Тэгээд тэр хичээл дээр ангийн 9-р ангийн бүх хүүхдүүд 3-3 сум урт буугаар буудах ёстой байсан. Тэр нь хичээлийн програмд орсон. Тэгээд бүгдээрээ бид нар ч ана буудлах спортын төвдөр очиад анх удаа буу харж байгаа, анх удаа сумтай харьцж байгаа хүмүүс яаж буудахыг тэр тэнд байгаа хүмүүсээр заалгуулж аваад бүгдээрээ 3 сумаа буудацгаасан. Тэгээд тэр 3 сумны дүнгээр эхний 3 байрт орсон эмэгтэй, эрэгтэй сурагчдыг багийн багц шалгаруулад одоо нэг сургуулаас 6 хүүхднийг багт орох нь шүү дээ. Тэгээд Улаанбаатар хотын босод сургуулиуд нийлээд Сүрийн мэрэгэн бууц гэж нэг тэмцээн зохиогдож байсан. Тэгээд тэр нь одоо бодохнаа бол энэ спортод шинэ хүүхдүүдийг авьяастай хүүхдүүдийг олж шалгаруулж авч байгаа тийм үйл ажиллагаа байсан байх гэж би одоо боддог л доо. Тэгээд энэ тэмцээнд ороод тэгээд тэрнээс хойш энэ бодлого спорт гэдэг юм ямд ч өдөө болтол явж байна да. Таныг одоо бидний үеийн хүүхдүүд бол мэдээж одоо буудлагын спортын мундаг тамирчин гэдгээр мэдж байгаа. За мөн дээрэс нь Монгол улс гэхээс илүү Герман улсыг одоо төлөөлж ингэж буудлагын спортын одоо тий тамирчин буудлагын спортод одоо олимпиад ч байдлын аврагч оролцдог гэж бас мэдж байгаа л да. Тэгэхээр яагаад чухам энэ Герман улсыг төлөөлөх болсон юм бэ? Энэ талаараа та бас ярьж өгөөч. Сонирхолтой байна л да. Хэрвээ одоо болох бол. За би Герман улсын иргэн болоод 15 жил болж байна. Герман улсад очиод бол 23 жил болж байна. Тэгээд тэр үедээ юу иргэншил солихоос өмнө тэнцэнээ сураал, тэнцэнээ хөдөлмөрлөл Монгол улсынхаа нэрийн өмнөөс тэмцээн уралдаанд ордог байсан. Тэгээд 7 жил улсны дараа яг тэр улсын иргэн болох хинт ч гэсэн тийм гадаадаас очисон Германд амьдарч байгаа хинт ч гэсэн 7 жилийн дараа иргэн болъё гэсэн өргөдлөө гарах эрхтэй байдгийн. Тэгээд 7 жилч боллоо. Тэдний багийнхан ч тэр бий ч гэсэн бас ер нь хоёр талаасаа ер нь Германы нэрийн өмнөөс тэмцээнд орох ер нь яасан бэ? Иргэншлээ сольж үзүүл яасан бэ гэсэн. Тийм хоёр талын сонирхол бас нэлээд өндөр болж ирсэн л дээ. 2000-ад оны үеэр. Тэгээд би хамгийн эхэнд 2000 он Сиднейн Олимпиад Монголынхаа багийн өмнөөс 3 дахь Олимпиад тоглолтод орчоод тэгээд дараа нь
одоо Германы иргэн болох үргэлээ гаргаад тэгээд иргэншлээ авч ирсэн. Одоо Герман улсыг төлөөлж оролцохдоо Монгол улсын бас одоо буудлагын тамирчидтай, эмгтээчүүдтэй бол мөр зэрэгцэж одоо Олимпиад оролцож исэн. За энэ үед танд бид нар чинь монголчуудээс та мундаг байна да гэдэг юм гоё амгшил төрж исэн үү? Яг ямар мэдрэмж төрж исэн бэ? Илэг нэгтэн тэгээ ингээд нэг одоо татсан дээр зогсох. Шангилын тавцан дээр хамт зогсож үзхий сан л гэж ярьдаг байсан болохоос биш. Яг биелжсэн удаа бол 6 жилийн дараа юм л та би Германы иргэншил авсны дараа тэгээ 2008 оны Бээжин Олимп та бүхэн бүгдээр л мэдж байгаа. Тэгээ тэнд биелэх биелэхтэй Олимпийн тавцан дээр биелнэ гэдэг бол маш үнхээрийн сайхан тохиолдол байсан. Миний хувьд бол яг хичнээн Германы нэрийн өмнөөс орсон ч гэсэн бид нар тамирчин бид нар монголчууд одоо хамтдаа ингэ зогс чадсан шүү гэдэгтээ үнхээр сайхан байсан тий. Одоо бол та Германд амьдардаг. Одоо бол би Германы Бавар мужийн Мюнхен хотод амьдарч байгаа. А манай хөтөлбөрийн эх орны өглөө. Тэгэхээр танд өнөөдөр эх орондоо ирээд ямар сэтгэл төрж ийн мэдээж Монгол улсаа их сансан баах. За Германы өглөөгөөс манай Монгол улсын мань өглөө ер нь юугаараа илүү онцлог, юугаараа илүү гоё юм сэтгэл хөдлөн байдаг вэ? Эх орон гэдэг бол мэдээж хэдий би явцсан ч гэсэн би энчээ төрсөн үнэн өссөн үнэн тий. Тэгээ өнөөдөр ингээд ирчээд байж байна гэхэд чинь өглөө нь сайхан юм, өдөр нь сайхан юм. Намрын энэ сарууд. Яагаад гэвэл тийшээ Европт бол яг хав дулаан сайхан намр болохын үед болдог. А гэхдээ өдөр нь богинсоол, өдөр улам харанхуу, оройдо ихт харанхуу болоод тэгээл тэнд чинь байнгын бүрхэг, байнгын бороотой байдаг болохоор намар цаг бол тэнд бол ер нь сэтгэл маш хүнд тусдаг. А энд ч өнөөдөр би сайхан ингээд монголоор нь намарыг өнгөрөөнө гэж бодохоор сэтгэл маш үег их сайхан байгаа. Тэгээд сэтгэл бол ер нь үнэхээр хөдөлж дээ. Тэгээд өглөөний нэвтрүүлэгт орно гэдэг бол бас их сайхан юм, сонирхолтой л байна тий. Таны ингээд дуу хоолойны өнгнөөс ч гэсэн сонсоход нэг тийм гоё юм эх орно гэсэн сэтгэл тий. Бас нэг эх орон ярахаар илүү ингээд гоё чичир хийлээл тий. Бас нэг нүдний гарцнаас гэсэн яг энэ нэг гоё Монгол өнөр үнэрччихээ л да Монгол эмэгтэй. Тэгээ тийм болохоор би бас танаар их бахархаж байна. Тэгээд ер нь тэгтээ таны бас Монголд ирсэн шалтгаан бас байгаа шүү дээ. Дэлхийн одоо мундаг гурван тамирчныг та бас одоо тийм ээ Монгол тавьчрах гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ талаараа та бас ярьж өгөөч. Мэдээлэл сайхан хүрсэнд баярлж байна. Тэгээ мэдээллийн жамаар хэлэхэд Монгол орны энэ хөрс шорон дээр одоо цагийн домог болсон буудлагын спортын мундаг тамирчид ирж байгаа. Тэд нар маань хинбэ гэхэлээр би гүржийн тамирчнаас эхлэв. Тэр маань 18 настай байхдаа 1988 оны Сеулийн Олимпиад аваргалж байсан. Одоо ч гэсэн буудаж байгаа. Түүний хүүн ч гэсэн буудаад Риогийн Олимпиад хүүтэйгээ хамт оролцсон ээж гэдгээрээ бас нэлээд шугаан дэгдэж байсан. Тэгээ сүүлийн 30 жил одоо 30-аас илүү жил шүү дээ. Тэр хүн чинь 8 Олимпиад орчлоо. Тэгэхээр домог байлгүй яах вэ? Тэгээ өнгөрсөн 30 жилд энэ хүн чинь ер нь дэлхийн топ гэсэн тамирчин топ те ер нь мундаг тамирчинд оролцоо дандаа л медаль авч л байдаг хүний нэг. А дараагийн тамирчин бас 88 оны Сеул Олимпиас бас алтан медаль нөгөө өөр тасгалтлаа. А алтан медаль авчсан дээрвийн Югослав орных одоо Сиар орны тамирчин Ясна Секарич гэж юмхтэй байгаа. Тэр хүн 7 Олимпиад орлоо. Тэ. Риод орох Олимпиахаа эрхийг авцсан байсан. А гэхдээ тэдний сербийнхан түүнийг явуулаагүй оронд нь өөр хүнийг явуулсан. Тэгэхээр ингээд Олимпийн тоглолтод өөрөө эрхээ аваад өөрөө байнга оролцож явж чадж гинэ гэдэг чинь хамгийн гол нь эрх авч чадж гинэ гэдэг бол тэр хүний чадвар маш өндөр байна гэсэн. Тэ. Үнэхээр чансаатай тамирчин. Тэгээд дараагийнх нь Болгарын тамирчин Мария Гроздева гэж байгаа. Тэр бол одоо хамгийн залуудаа орох 1972 онд төрсөн. Надтай хамт Барселоны Олимпиад орохдоо өөр хийм бууны 10 метрийн дасгалд ороод хүрэл медаль авч түүний дараа Орсон Олимпиад болгоноос дандаа медаль авч байсан. 2000 онд анх Олимпийн алтан медаль авсан ийм тамирчид байгаа. Эднэр маань тэр маань одоо 6 Олимпиад орчлоо. Одоо буудаж л байгаа. Болгар улсын буудлагын спортын ерөнхийлөгч хийж явдаг. Тийм одоо тэр гүржийн тамирчин 18-таад авраг авч исэн хүн бол Олимпийн хорооны дэд ерөнхийлөгч албыг хашдаг ийм бүсгүүчүүд байгаа. Тэгээ тийм болохоор эдгээр манай үнэхээр домог болсон тамирчин. Намайг бол яг вэ манайхан тий зарим хүмүүс манай спортын хүмүүс ч гэсэн намайг домог гэж хэлдэг л даа. Гэтэл би тэрнийхээ баярлаа. Гэтэл би тэднийхээ хажууд тий би тэдний амжилтанд хүрээгүй хүн. Тийм болохоор би ч гэсэн тэднийг маш их хүндэлж хайрлаж явдаг. Тэд нар маань одоо ирж байгаа манай Улаанбаатар хотно авраг спортын буудлага спортын клуб дээр шоу тэмцээн буудлагын спортын
спортыг сурталчлах арга хэмжээнд оролцсон. Тэгээд тэд нар маань нэг онцлог нь гэвэл тэд нар маань өөртөөхөө буутаа ирээгүй Монголын тамирчдын буу гартаа барьж буудна гэсэн. Энэ тэмцээн бол 9 сарын 17-ны өдөр явагдах юм байна. Тэгээд 9 сарын 16-нд бол миний спортын түүхийн жижигхэн үзэсгэлэн Blue Money доороос нэгдэж байгаа. Яг нь Монголын хард төмөндөө бүгдээр энэ спорт сонирхдаг, сонирхтгүй жоох хүүхдэд сурагчд би сурагч байхдаа л спортод орсон болохоор тэр тэмцээний үед гэх юм бол нөхөрсөг нөхөрсөг тийм. Тэгэхээр тэр одоо 3 домок тамирчны одоо буудсан тэр буугаар дараа нь манай Монголын тамирчид одоо бэлтгэл сургуультай хийнэ гэдэг бол энэ олимпийн тийм ээ аварга болох за дэлхийн аварга болох бас нэг түвчээ бол тэрнгээр эхэлж тавигдчихна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр их гоё бэлэг дэмбэрэлтэй сайхан ерөөлтэй санагдчих. Ерөөлтэй гэрвэ. Тийм. За. Тэгээд таныг бас өнөө өглөө манай одоо студид хүрэлцэж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд энэ их алдартай мундаг одоо буудлын спортын домог болсон тамирчин одоо хүчрхэг эмэгтэй хүний үед суугаад байж байгаа. Миний хувьд бас их нэр төрийн хэрэг байлаа. Тэгээд таны одоо цаашдын ажил үст өндөр амжилтыг хүсье. Дээрээс нь одоо удахгүй болох гэж байгаа. Тэр одоо нөхөрсөг тэмцээнд нь бас амжилт хүсье. Тэгээд тэнд одоо сайхан энэ 3 бас домок хүнийг та Монгол улстай авчираад Монголын одоо тамирчдад энэ нөхөрсөг тэмцээнийг хийгээд тодорхой хэмжээний туршлагыг судлуулж гинэ гэдэг бол таны бас давхар Монгол улсаа гэсэн сэтгэл тийм ээ. Монголын буудлын спорт хөгжүүлсэй гэсэн тэр сэтгэл бас дотор нь яваа даа гэдэг бол ойлгомжтой харагдаж байгаа. Тэгээд тийм болохоор танд энэ үйлст нь бас маш их баярлалаа гэдгийг одоо монголчуудын өмнөөс хэлмээр байна. Маш их баярлалаа. Энэ үйл ажиллагааг санаачлаад дэмжиж хөтлөн явуулж байгаа Монголын спортын сэтгүүлчдийн холбоонд баярлалаа гэж хэлье. Мөн Монголын үндэсний олимпийн хороонд алхаж байсан тунгалаг гэж үсгэ олон улсын олимпийн хорооны эмэгтэйчүүдийн комиссийн гишүүн энэ бүсгүй спорт эмэгтэйчүүд гэсэн чиглэлээ салбраа Монгол улстай ийм хүчтэйгээр шуурхаагаар авч явж байгаа маш их баярлалаа гэж хэлье. Мөн үүний ард зогсож байгаа маш олон хувийн компаниуд ивент итгэгчд байгаа. Тэд нартай бас баярлалаа гэж хэлье. Тэгээд энэ үйл ажиллагааг дэмжсэн хамгийн гол нь санаачлах тийм ээ та гаргасан байна. За энэ санаачлахыг одоо тал талаас нь өөртөө дэмжиж өргөөд те ингээд өнөөдөр ажил хэрэг болгож байгаа энэ бүх хүмүүсээр бас маш их бахархж байна. Тэгээд та бүхэнд бүгдэнд нь өндөр амжилтыг хүсье. Тэгээд баярлалаа. Маш их баярлалаа. Дандаа баярлаж байгаарай. Дандаа ирж байна. Их баярлалаа. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрлөөрэй. Баярлалаа.